Миний хоолой гүнж биш ч гэсэн би дотроо ямар бяцхан гүнж байгааг та нар миний нэгтгэлийн видеоноос харж болно. Ингээд надтай хамт миний бичлэгтэй хамт байгаарай. Баярлалаа. Сайн уу? За тусаа. Би болно. Хагасанд 5 дахь бичлэг оруулах гэж бодсаахгүй тэгсэн чинь Ива ч өөрөө бүх үзээд тэгээд би ажилд явсан. За миний энэ удаагийн бичлэгийн сэдэв болохоор миний Солонгост ирээд ажиллаж байсан ажлууд. Ингээд ажлын талаарх эхний парт зөвхөн миний өөрөө хийж үзчихсэн ажил. Хоёр дахь партанд нь болохоор зүгээр яг Солонгост хэрхэн ажил хайх вэ? Тийм бичлэг орно. Хөрхөн байгааз би. Мандаг агац мэднэ. Угсаа. За хамгийн анх ирээд заяа. Би яг 9 сарын 23-нд ирээд манай найз энд байдаг гэсэн. Манай циркийн найз Халиуна гэдэг нэртэй найз маань Халиуна найзлуудаа энд амьдардаг гэдгийг мэдээд яг манай сургууль байдаг гэдгийг мэдээд тэгээ Халиунагаас гуйсан байсан найз нь ингээд очиод ер нь бол ажил хийх шүү найзтай ажил мэдж байгаарэ гэд гуйсан чи Халиуна окей гэд. За тэгээд тэр үед яг Халиуна манай өөр нэг найз өөр хотод далайн хажууд ажилдаг болж таарад яг Халиунагийн ажиллах ёстой яг тэр нөгөө ресортод нь Халина ажиллаж тахаарг болоод манай найз руу явж тэр нөгөө нэг ажиллах газрын үзэхээр явж таараад азар би яг 94 дахь хоног дээрээ 4 хоног ажиллаж явсан. Тэжон гэдэг энэ Тэжон нь болохоор Тэжон за мэдгүй нэвтрүүлгийн онцлог үгээр хүнд хэлэх гэж байгаа мó үгүй өөртөө эхлээд хэлээд үз хөөгийн амтан баярлаа. За тэгээд далаад манай эндээс ойрхон байдаг нэг цагийн газар ажилд явсан. Тэр нь болохоор ингээд ресортын ажил байсан. Ресорт гэхээр яадаг вэ гэхээр нэг хүн ингээд юу яадаг. Өдөрт одоо нэг хэдэн өрөө хийх вэ гэд нэг хүн 8 өрөө хийн. Бичлэг хийж мэдээж манай ах залгацглаа. Мэдээж ямар нэгэн хүн өдрөө залгаж миний бичлэгийг таслах болно яа мой ботго энэ ботгоос салд ядчих чинь дахиад ботго гэж юм. Яна миний артлын прям муухай бэ. За угс хүн чинь тэгэл орон дээр суужгаад хүнжлэн тэгэл дэр нь харагдах ямар бат. Тэс хүүтэр яах вэ? Юма яриа хөө. Энэ цаг нар чинь болохоо гизүүдлээ хөө хүүхдүүдээ. За тэгээд ийм байдаг. Та нар бол миний бичлэгийг үзчихсэн бол миний хамгийн анхны бичлэг дээр манай ийм нөгөө нэг хамт гарсан буудлын имүү гэдэг чинь ер нь бол наг зэгч гэсэн үг байхгүй солонгосоор. Тэгэд ер нь бол ингээ ажилд явж байгаа имүү хүмүүс дотомчлоод имүү гэж дууддаг заяа. Тэр имүү маань намайг энэ бол ажил хийхгүй байгаа би бүгдийг хийж байгаа л гэсэн. Би тэрийг солонгосоор мэдэхгүй болохоор аль гэсэн дээ. За тэр бол ийм ажил байсан. Өдрийн 100,000-ыг авсан. Үнэхээр их баяртай байсан. Би үнэхээр мөнгөтэй болчихсон. Гинтл 400 кт мэр охин болсон. За тэгээд тэр яг ер нь бол нэг ийм унтлахын өрөөтэй хажууд нь жижиг өрөөтэй тэг гудастай 5 гудас 5 унжил бүгдийг нь салина. Тэгээд том ороо бас салина. Хойлоо явж байгаа тохиолдолд 16 өрөө хийдэг байхгүй юу. Тэгэд нэг нь 0-оо тэгээд гудастайгаа хийдгийн нөгөөх нь галтайгоогоо том өрөөтэйгөө тэгэд нэг нь тоосоос оруулаад нэг нь шалаа арчаад тэгээд гардаг. Ер нь бол тэгэж ажилдаг байхгүй юу. За тэрний дараа би яг Лумоодгоос ирсэн штэ зуучлаараа. Тэгээд Лумоогоос бичиг баримт жирлөө манай сарал гээд нэг дугаар бидний дугаар мгаар зардаг ихч ирээд тэгээд үгүй цоомогч ирсэн юм байна. Лумоогоос манай сургууль бичиг баримт ирээд тэгээ манай оюутны байрны өрөөнд орж үзээд тэгэд юу цоомогчийг гаргахаар явж байгаа тэгсэн чинь нөгөө нэг манай Халина гэд найз гисэн штэ. Тэгээ Халина гэд найз юм аа найз нь Пунсаа гэд бас манай найз таахгүй. Тэгээд тэд нартай ингээд танилцаад хамт яваад тэгээд цоомогчийг гаргаж өгөхгүй явж исэн чинь Чокопойны үйлдвэр чүний ягааны ажил хийх үү? Юу цалин нь 156,000 вон. Тэгээд шууд за тгий гээд Халиунагаар юугаа авчруулад төрөвчээ оюутны байрнаас доошоо автобусны бодлоор авчруулад тэг шууд Чокопойны үйлдвэрлэл гарсан. Тэр орой бол миний хувьд ингээд бүр үнэхээр ингээд ийм одоо хэцүүгийн хувьд хэцүү хэрний сонирхолтой байсан. Яг гэхээр ингээд дүнгиж ийм шүний ажил одоо тэр ажил миний хар дарсан зүйл болно гэж би мдэггүй байхдаа би тэрийг ямар хөөрхөн амархан ажил вэ? Вау, гайхалтай л гэж бодсон. Тэгэл дүнгиж очисон чинь намайг хувцас хэлж хүмүүс чи хангуг мараа Тирол гэсэн тэгэхээр би
No гэсэн. It's my first job in Korea гэсэн би шууд. Тэгсэн чинь яг намайг ажиллах гарчсагч бас англиар жоохон ярьдаг. Бид хоёр тэрийг дагаад яв follow юу лээ. Follow шичлөө. She follow чилөө. Тэгэл би тэгээ одоо бодохны зүгээр дараа Карл гэсэн үг байсан юм байл л дээ. Тэгээ нам Морника очиж явж юм уу? Мо. За тэр жоохон. За тэгээ ингэж копины үлдэрсэн юм. Яг чипс хийдэг одоо нөгөө нэг юм төрөлсний хэлбэртэй юу яст мэлхийний хэлбэртэй юм чипс хийдэг газар байгаа байхгүй. Яг үйлдвэр нэг байхгүй. Тэгээд ингээд ажиллаад би амар хамархан ажилласан. Одоо бодоход ингээд жоохон ийм хайрцагт ингээд чипс ингээд савлдаг ажиллаад байхгүй. Тэрийг ингээд машин тэнгүүд ингээд дээгүүрний скотчтод шум гэдэг скотчтой гараад ирэнгүүт нь би ингээд яг дээшээ өрөөд одоо 5-аар дээшээ 8 үе ч юм уу тий. Тэгээ арай жижигхнийг нь болохоор доороо ингээд 30 дээр дээшээ 9 үе ч юм уу тэгж өрдөг байхгүй юу. Би яг хэд дээр өрдгийг санахгүй байна. Тэгээ дээшээ өрдөг тийм ажил хийсэн. Солонгос мэдгүй болохоор намайг өдрийн хоолндоо оройн хоолндоо шөнийн хоол өгдөг байхгүй юу. 11 цагт хоол өгөө, өглөөний хоол өгөөд өглөө 6-д хоол өгөөд тэгээд орой яг ажил эхлэхээ өмнө оройн хоол идээд ордог байхгүй юу. За тэгээ намайг хоол гэхээр би тэгээ намайг хан шиг шүддэг аваа гэсэн заяа. Амарж байгаа дээр гэсэн нам өрөнийг би мэдгүй юм чаа. Би шүд хоол идчихэл гүүхийнхаа ирэхээр л гарсан. Хинч байгаагүй. Тэгээ би 40 минут тэр үйлдвэрийн яг нөгөө нэг хүмүүсийн нөгөө нэг чипс ингэдэг юм дээр би ингээд модон подон дээр ингээд байжсэн чинь хүмүүс бүр цаг 10 минутын дараа ирсэн заяа. Тэгэл би юм муухай юм бэ гэсэн чинь манай сургуулийн яг нэг залуу надтай яг нөгөө талд гарч таардаг байхгүй юу? Яг миний хийж байгаа ажлыг нөгөөдхийг хийж таарад тэгээ би тэр залууг 3 дахь левел байлуу тэр залуу 3 мөр байсан хаа 2 жилөө 3 жилөө 4 жилөө би үнэхээр маш сайн ярьдаг гэж бодсон. Тэгэл чи хэлээд өг чи тэгээд өг чи ингэдэг өг чи тэгээ хэлээд өг мөг гэл амар тэрэг зарал бараг чи яага ярихгүй байгаа юм бэ? Яага сайн ярихгүй байгаа юм бэ гэл амар загнаадсэн чинь өөрөө 3 4 болсон чинь яг ингээд солонгос хурдаас ямар ч амьсаагүй гэдэг хаад ингээд хүн чинь ингээд би одоо яг юм хэлээд энэ хүн намайг сонсох юм болоо да гэсэн бодол төртийн байл шүү дээ. Тэгэл хөрх хэлж чадахгүй байхад нь би чадахгүй дэ хэлэхгүй байна. Надад сайн байж байгаа хэлэхгүй байгаа юм бол гэсэн омглон зангаад тэр залууд хандчихсан бэл одоо намайг үзэж байгаа л уучлаарай гэхдээ нам үзэхгүй л хэл та. За тэр яг уу тэ өглөө нь гараад за энэ ажлыг бол би үнэхээр бас гайхалтай хийсэн. Үнэхээр хийсэн. Манай ах чинь нөгөө нэг ажилдаг гэсэн шүү дээ. Солонгост манай бэрэгч хоёр миний өмнөх влогуудыг үзчихсэн бол за тэр хоёрын ажилдаг одоо нэг юм тосгон шиг газар очиод би камп цэвэрлж үзсэн заяа. Одоо нөгөө нэг ингээд кампинг хийдэж шүү дээ. Нэг юм майхантай юм уу тэр ингээд барьсан байдаг хгүй юу? Яг одоо Монгол гэр аваад солонгос биш монголчууд амраад явдаг шүү дээ. Яг тэрэн шиг за тэрийг хийж үзсэн заяа. Тэр бол үнэхээр амархан ажил хийсэн. Яг гэвэл би ресортод тэр имээд одоо 4 хоног яг нэг хүнтэйгээ гарахгүй заяа. Тэгэл нэг өдөр ингээ 2 хүнтэй гарна. Гуруула 24 өрөө хийн. Би 24-0 хийсэн. Тэгэд том өрөөнүүд нь 2-0-тай. Би баг 36-0 хийсэн заяа. Жижиг өрөө бараг л байгаагүй гуруула явж болох тандаа том өрөө хийсэн. Би үнэхээр их 0 хийсэн. Тэгээ би бүр ингээ бүр интлээ менчитлээ болоо газаа. Тэгсэн чинь манай найз тараа намайг хөөрхөдөө 0 хийсэн байж тээ гэсэн. Тэгэл дараа нь бас харахад хүнийг яг хараад хөрхөдөө 0 хийсэн байтэй гэж мэдтгэл юм байлээ. За тэр жоохон. За тэгээ камп хийгээд тэр камп бол үнэ амархан байсан. Үнэхээр инээд хийсэн зав. Нэг 20 итгэн л юм байсан. Тэгэд би өглөө тэр чинь нөгөө саамжлаас гарч байгаа штэ. Өдөр 110-ыг аваад саамжлалтаа 10-ыг нөгөө өөрөө 100-ыг авдаг гэсэн байхгүй юу? За тэгээд камп 120 итгэн зав бүр энэтэй за тэр чинь ингэн гол нь солонгос хүмүүс чинь хувцастайгаа унтдээ штэ. Одоо кампд очиж байгаа хүмүүс бол ихэвчлэн хувцастайгаа унтдаг болохоор хүнжлийн дэвсгэр давуу солидог байсан болохоор үнэхээр амархан байсан. Тэгэл яг махшаарж идсэн бүх юм ин хаяал хайчийг нь хавчдагтай нь угааж агаад нөгөө нэг ингээд гэ иргэдэг нөгөө нэг юм угаалгын юу гэдэг хэвгүй юу? Одоо аяг угаалгын машин байдаг. Тэрэнд хийгээл хатаагаал тэгэл буцаагаал тараачихад тэгэл нөгөө аяг тавг угаасан юмар нь шууд өөрсдийнх нь тэнд хэрэглэсэн тогоо шанагыг угаагаал зүрүүлээл шинийг тавиал шинэ хэлцүүр тавиал
ингээ явчихдаг гэсэн. Тэр үнэхээр инээдтэйсэн заяа. Би бүр анхны очиж өдөр яасан гэж намайг 8 өнгөрөөж ирж авч байгаа заяа. Тэгэд би 9- гээд очиж байгаа штэ. 12:30 гэтэл би ажиллаад дууссан. 24-ийг нөгөө нэг имэтийг хийгээд дууссан. Манай эмээ намайг унтуулад одоо чи унт гээд. Тэгэхгүй бол чамаар өөр юм хийлгэнэ гэдэг. Тэг би унтаад. Тэг намайг олохгүй. Манай захирал болон захирлын нөхөр олохгүй. Тэр аваар нэг юм болоо. Тэгсэн чи имээ сандарч орж ирээд чамайг би 1 цаг унтгаж байгаа чи яага 2 цаг унтаж байгаа юм бэ гэд. Тэгчлээ би одоо их сайн санахгүй байна. Би саяхан бол нэг найзтай ярьж байхдаа амар сайн санаад яриадсан байхгүй. Тэгэд тэрнээс хойш намайг амар хурдан хийдэг мэддэг болчоод надаар ингээд тамхины ишмиш түүлгээд хойдлохын байшингийн хойдол амар сүнцэн дотроо мэлхийтэй тийм юу 0 мэлэг цэвэрлүүлээ заяа. Тэгтээ яг тийш явахд гоё идэг гэсэн. Цалин 100,000 юм чи явах тий. Хүнд гоё л шүү дээ. За тэгэд эн чинь хамгийн инээдтэй нэг гэсэн. Халиуна бит хоёр явж исэн байхгүй юу. Тэгэд халиуна хоёр тэр саамжлаас гараад халиуна кимчиний үйлдвэрлэлөө яваад саамжлал гэдэг чинь нэг одоо ажилд орох юм юу гэсэн үг заяа. Тэг ингээд хуваарлтын газар гэсэн үг заяа. Офис. Тэгэд ингээд тэрнэр ингээд өдөр болго өөр өөр ажил явдаг. Тэгэд Вьетнамууд ч газар тарилантай газар болохоор би ингээд талны битүүр газар тарилангийн ажил хийхгүй гэд агаад хэлсэн чинь агаа манай хоёр доод газар тарилангийн ажил хийж чадахгүй амар юм хэцүү мэцүү гэл агаа чинь бас тэнд ч бас амар хүрх яриа өрөө зүйтэй юу ч яаж чадахгүй. Ингээл яаж байгаа штэ. Тэгсэн чинь хальна тоо хүлээж хүн ирж аавна гэдэг тэгэхгүй хоёр дахь өдөр. Тэгсэн чинь намайг нөгөө кампинг маань захирал ирж авах гээд ирсэн чинь хоёлаа хальна бит хоёр ингээд сууж байгаа штэ ороо сууж байгаа штэ. Тэгсэн чинь үгүй нэг нь л явна хам явна гэдэг тэгэхгүй. Тэгэхээр бит хоёр ингээд мэдгүй штэ. Тэгэхэд би качи чингүү качи гэсэн заяа. Тэгээд би ингээд анх удаа тэр захиралтайгаа ингээд ер нь бол солонгос хүнтэй юм ярьж үзэж байгаа штэ. Дүнгэж л 1-р левлийн заяа. Үсгээ үзээл дүнгэж баг явна ирнэ очин идэн л гэдгээ баг дүнгэж сурж исэн хоёр гар штэ. Тэгэл бит хоёр явсан чи халинаг үлдээгээд за тэгээд яасан зүгээр юм уугаарөө гэдгсэн чинь халинаг кимчиний үйлдвэрт авч яваад. За тэгээд тэрний дараагийн 7 хоногт халинаатай хамт бит хоёр кимчиний үйлдвэрт гараад. Кимчиний үйлдвэрч бол бас алаан шүү за. Ийм хүүтэн. Одоо тэр чинь 100 ингээд 9 сар гэдэг чинь солонгост харьцангуй 100 штэ. Ер нь бол халуун штэ. Тэг бит хоёр ийм нэмхүү хувцастай явцсан. Тэгсэн чинь зөв хүүтэн. Тэгээд ийм амар том юм машинууд заяа кимчиний байцаа угаадаг машинууд хөв хөт устай. За эхлээд ингэн заяа. Тэр байцнууд чинь ингээ угаагдаг гараад ирэн заяа. Тэгээ угаагдаг гараад ирэнгүүт нь одоо ингээ байцаа энэ амар жижиг байна. За одоо ингээ байцаа ингэ гэж бодсон штэ. Тэнгүүд чи ингээд энд ингээ угаагдчихж байгаа заяа. Тэнгүүд энд ийм юмар гэдэг юм зам ингээд гүйж байгаа заяа. Тэрүүгээр ингээд байцаанууд ирээ. Би хамгийн болонд нь зогссон. Халина яг миний урд эсрэг талд ингээд зогссон. За бит хоёр ингээд байжсэн чи эхлээд бит хоёр ийм ажил хийж байгаа юм. Тэгэд халина чи өмнөний гарсан болохоор мэдчихэж байгаа штэ. Тэргээ яаж хийдгийг. Тэгээд анаа тэгээд инг наад хутгаараа ингээд дараараа бит хоёр бүр калгийн хутаг гэдэг үгийг ч мэдчихгүйсэн. Би л мэдчихгүйсэн. Халина чи нэг өдөр гараад хурдан тогтооцсон. За тэнгүүд ингээд ирэн штэ. Тэнгүүд ингээд амар ийм муухай ингээд санжцсан юуг ингээд хэрчиж аваад буцаага явуулдаг ингээд ус руу ингээд хийдэг гэсэн. Тэн дахиад нэг ус эргээд тэгэд яг дараагийн шат руугаа шилжин заяа. За тэр нэг гэрчээ байжсэн чинь халинаг чи наашир гээд халин ч хүүхэн жижиг штэ. Тэгсэн чинь наашир гээд амар том юм устай байцааны юугаар ингээд байцаануудыг аваад нэг юм уу ингээд хийдэг юм руу халинаг томилсон заяа. Тэгэл би нэр мэддэг гэсэн бол би наадах чи хийчихяа л гэмээрсэн л та. Тэгтээ мэдэхгүй юм чи гэл байж хас үр явах үү. За тэгээд халина бит хоёрыг шууд хоолны дараа тэн чин дан имэнэр бүр ингэж өөрөө алхаж явж чадахгүй ээжиж хүнээр төшүүлээд ажиллаа хийчихнэ гэж боддоо амар гацдаг. Тэгэд тэнд орс ихчнэр байсан. Тэгээд ер нь бол баг орсууд л их байсан. Тэгээ орсууд ч амар гоё майр олуулаа. Тэгэл ийм автобус шиг юм ярил орсуудаа аваад явчихна. За үнэн юм даан байсан. За тэр ч яг ягаад хэмжээний үйлдвэр тэр үед ажилтаа байсан бэ гэхээр нөгөө нэг байнгын тэр чинь Вьетнам самжлаас гарсан байхгүй бит хоёр вьетнамчууд ажилладаг самжлаас гарсан. Тэгээд яг нөгөө нэг вьетнамчууд нь газар тариаланда гарсан хойно нэг
үйлдвэр нь ингээд өвлөх хийдэг үйлдвэр нь хөнгөө болгонгууд яг бит хоёрыг авсан заяа. За тэгээд дараа нь кимчиг чинь дарж үзлээ шүү дээ. Одоо кимчиг чинь ингээд голоор сайхан гэрчээд ингээд бүдэн тавьчин заяа. Тэнгүүд ингээд яг ингэж одоо ийм кимчиг чинь ингээд голоор нь туссан байгаа шүү дээ. Ингээ голоор нь туссан байгаа шүү дээ. Тэг ингээ яран заяа. Тэнгүүдээ дотроос нь эхэлж ингэж нөгөө нэг ийм амтлагч ингээ дотроос нь эхэлж чихэхгүй ингээд ийм гаргаж жагаад нэг нэгээр нь ингэж авч жагаад энэ доороос нь ингэж чихдэг байхгүй ингэж чихдэг хийдэг байхгүй кимчиг за тэгээд тэрийг нь өдрөөгөө оруулаад хүн болгын төмпөнтэй тэгээд тэр төмпөнтэй ингээ амар их амтлагч хийж жагаад тэг ингээ тавиад тэг ингээ чихдэг гэж л тэр бол гэхдээ явахгүй байсан тэр үед бол халины тутамд хэрэг хэцүү байсан амархан ажил хийх юмсан яах юмсан гэж боддог гэсэн чинь тэр бол зөв хүүхдийн тоглоом тэр бол би одоо ч тэр ажлыг хийж чадна би өдөр болгон хийж чадна ер нь л маш гоё хийсэн тэр бол миний мөрөөдлийн ажил байсан тэгээ бас 100,000 бараг л 4 гээл тарчин биш 5 ч лөө 459 гэхэд тэр үлдэх юм ч яахгүй халин автал үлдсэн дээ бараг бүгд бүр ка гэх бөөгөө зав тэгээ бит хоёр бүр ингээл амар гайхаж чи бүр гараад ирсэн чи бараг хинч байгаагүй орсуудынхын тэр машин зашин нэр аваад бит хоёр ингээд нөө Вьетнам самжлынхаа нөгөө нэг ажил гаргадах газрын юм аниг хүлээсэн бит хоёр ингээд хийзээ ханс бит хоёрыг ирж хоёр хаягцсан өн чин ботох шиг хоёр юм ингээд ингэж байлаа. За түүний дараа нөгөө research-тай дахиж ажиллаад ингээл юу яваад бит хоёр чи энэ тэрэ хичээлдээ яваад орёндоо ажиллаад заяа. За тэгээ байж хагаад газар тариалангийн ажил хийгээд халина бит хоёр. Тэр бол зүгээр үнэхээр аим шигтэйсэн би бүр тэгээд ээж газар дээр ялангуяа илжин чихээ хийхгүй. Илжин чихээ нэг балер жимс байдаг. Нэг юм сонгон луу хоёрын голоор хамттай гэсэн. Би бол бүр тэрийг хараад бүр идэж үзхийг ч хүсдэг. Хүмүүс их гоё л гэдэг л те. Ягаад ч юм зүгээр л би дургу. Тэгээд тэр бүр ингэсэн заа 100,000-ыг адилхан авч байгаа штэ. Тэгээд үүрийн 5 гэж очиод оройны 5 хүртэл хийсэн заа 12 цагийн турш. Тэгээд тэр 0 байхгүй. Бид хоёр яг л монголчлсан. 0 байхгүй энд ингээ бүх газар 0 гээд бит хоёр нэг ийм жижигхэн 0-ын цогөл явуулсан. Тэг ядж яхад нэг бүр өдрийн тэр аваар би хүндэрхгээд. Тэгэд 0-ын бүр их гэж тэгэд бараг мааны гэдэг үг их гэдэг үгийг бараг тэндэл сурсан заяа. За тэгсэн чинь нэг хамгийн анхны тэр нэг Вьетнамыг ч өөрөө яаж хүрхгүй хүмүүсээ ийшээ тийшээ ажилтан зөөж хүрхгүй тэгээ нэг хоёр өөр нөгөө нэг ажил гаргадаг газрын хоёр хятад ах байсан байхгүй. Тэгээ бит хоёрыг юу яачаад хүргэж өгчөөд явна гэд буцаад явна гэд тэгсэн чинь бит хоёр ингээд яаж аахгүй. Яаж тэр үед хил мэл муутай байсан биш тэр хоёртой ярилцсан бүү мэд заяа. Тэгээд манай хүүхэд бас ингээд Америкт ч лөө хаана ингээд сурдгаад ингээд ажил хийдэг яг тоо шиг адилхан мохоо яг чиний настай адилхан юм байна. Тэр охиноос ч юм бол том юм байна гэж бит хоёр насаа илүү сурсан байсан юм байна. Тэгээд тэгсэн чинь тэр ах амар өрөвдөөд тэр хоёр ах 5-аас 10 хүртэл бит хоёр тэр ажлыг хийхэд туслаа заяа. Ингээ илжин чигчийн мод байгаа штэ. Модноос ирчүүд нь ингээд ийм матрас тавьж агаад модоо ингээд шууд сэгсрэн заяа. Сэгсрэнгүүд ингээд илжин чих нь гэ унан заяа. Тэнгүүд нөгөө нэг матрас аваад ингээд шууд доош ингээд хасах чинь тэнгүүд эмэгтэйчүүд нь явган суугаад ингээд яг ингээд өдөржингөө ингээд явган суугаад ингэж хийн гэсэн үг бол ер нь бол юмэг. Тэгэл хамгийн сүүлд яг 5 цаг болоход бит хоёр хөлөө мэдрэхээ болол. Тэгээд би яг тэр үед чи лого хийгээд эхэлдэг болсон. Тэгсэн чинь манай сургуулийн нөгөө нэг Ванжаны гээд захирал байгаа штэ. Захирал маань надад нэг шагнал өгөөд одоо ингээд юу сургууль болон ингээд солонгос улсын хүмүүст ингээд гоё сурталчилж ийн гэсэн шагнал өгөхөд одоо влог хийсэн гэж шагнал өгсөн байхгүй юу? Одоо энэ Чонжуу гээд хотын тийм юмд миний бичлэгийг явуулаад тэгээ шагнал өгсөн. Тэгээд маргааш шиг шагналаа аваарай гээл бит хоёр уухад ус агаар залгаал агаа маргааш намайг гэж шагналаа аваарай гинэ. Хоёлаа ирээрэй гинэ. Тэгээд хамт нэг хил усандаа сайн хүнтэй ирээрэй гинэ. Одоо надад хил усандаа сайн гэвэл одоо оюутны байранд хүн байхгүй. Ман сургуулиас бол хин ч хамт явахгүй. Би халинаатай хамт явмаар байна аа гэсэн чи агаа за би ингээд хийлээд өгөө гэд бит хоёр яг гайхалтай тэндээс ингээд хизээч эргэж ирэхгүй юм шиг тэр газрыг орхио оцсон. Тэр илжин чихний газрыг яа тэгэхээр бит хоёр заяа өглөө 5 цагт очиход гойм өгсөн. Өдөр очиход гойм өгсөн. Оройч гойм өгсөн.
3 гой юм уу? Үгүй голд нь өдрийн хоол өгөхөд нөгөө нэг эзэгтэйд нь очисон чинь идэх юм баг авах тий гомь идэж болно шүү гэд. Тэгэхээр нэг дахианы махтай юу ч идлүү ямар ч тач өглөө гомь идсэн өдрийн гол нөгөө нэг өдрийн хоолны дараа ч илүү өмнө гомь идмээр байвал гомь ид гэдэг бит хоёрыг гомь идсэн байсан чи өдрийн хоол өгчлүүд нэг тиймэрхүү юм бол ямар тач нэг амир тэр нэг гомь амир суухан дургу болсон чи иба тэр гомь дуртай болоо би тэгээд сүүлийн үед дахиж идэж байгаа л та тэр гомныг харахаар сүзээд байдаг гэсэн. Тэгэд яа газар тарилын юу нэг хэцүү вэ гэхээр үүрээр заяа. Тэр чинь ингээ одоо өмнөх дулаахан хэмжээний үйлдвэрийн цаг хугацаагаас жоохон ингээ хэдэн 7 хоног болсон байгаа штэ. Тэгэхээр гадаа ингээ хүүтэрсэн. Өглөө амир хүүтэн болсон. Манан буудаг. Тэгэд усны хуталтай 12 цаг амир байсан. Тэгэд одоо энэ доор амархан гэх хүмүүс гарахлах та нар бол битүү гуц. Та нарт л амарх юм байгаас надад бол хэцүү байсан. Би энийг зарим нэг хүнд за би энийг бүр дараа нь яриа заяа. За тэрний дараа бит хоёр илжгэн бит хоёр бүр ажил олдох болоод бүр буцаал газар тарилан чамаагүй байна уу? Бит хоёр газар тарилан чамаагүй хийгээд гуугаад говшоо залгадсан байгаа зү ажил олдохгүй хүмүүс ч хүн нөгөө нэг давхгүй даваагаа хэд даван жилээ тэгдэг штэ. За тэгээд илжгэн чихнээсээ күчугааруу гэ нөгөө нэг ийм юу гэдэг штэ. Улаан чинж байдаг штэ. За улаан чинжүүний тарилтанд явлаа. Тэр нь бол арай гайгүй заяа. Тэр нь бол үнэхээр гайгүй. Тэр бол бас яг өглөө гомон, өдөр гомон, орой гомон гэсэн. Яг үнэхээр тэд бүр тэрийг идгээ шахаад исэн. Тэр үед бол бит хоёр гоё утсан дээрээ дуу тавиад гоё дуулангаа хоёр талд маш хурдан хураагаад тэрний дараа хамгийн заваан нь вьетнамчууд бит хоёроос сүлдэж явжсэн байж бит хоёрыг амар удаа хийсэн. Энэ хоёроос ч юм болж ингэж ажил яахгүй одоо ажил явахгүй байна. Тэгээ ууралдаг гэж хэлсэн. Яагаад гэхээр бит хоёрыг яг өглөө явхад хоньны хонхор руу чигсэн байхгүй. Тэгсэн чинь хоньны хонхрын сандал нь ингээд тогтдог гэд тогтдгоо зав ингээд нэг Asterix чинь ингээд артлах нэг суудал ингээд гүгээд ингээд буулгачгаар ингээд ачаан ингээд их болдсон шүү дээ. Бит хоёр яг суудсан суудал ингээд хөдөлдөг гэсэн байхгүй. Тэгэд бит хоёр ингээд нөгөө нэг хөдөөнөөс дахиад хөдөөр явж байгаа шүү дээ. Цаашаага. Тэгээ ингэж явахдаа бит хоёр ингээд гулхаж юм ингээд цохогдоод толгой цохогдоо ингээд юу муруу цохогдоодсэн байхгүй. Тэг бит хоёр яг за хойлоо яг орой тарахдаг голд нь эрт очиж суугаад хөдлөхгүй шүү. Угс хойл хийх мэдгүй юм чи ингээд. Тэгэд вьетнамчуудын хамгийн заваа нь үнэхээр сайн хэлтэй заяа. Вьетнамч вэ нөө Узбекч вэ нөө хүмүүс амар сайн хэлтэй тэгсэр нэр ерс ярьдгүү. Тэгээ яг захирлаагаа ингэж захирлаа манай захирал өстө хөөрхөн мундаг манай захирал гоё гэдэг заяа. Бит хоёрт бол тэр өвөг ямар ч тэгэж гоё та мундаг шүү энэ тэр гэж хэлэх ямар ч сонирхол байгаагүй. Яагаад гэхээр тэр өвөг бит хоёрт яг нохош хэрцчихсэн болохоор тэр үнэхээр буянтай газар л да хэрүүл хийхээс илүү зүгээр хаяа жоохон талархмаар санагдаад байт. Ер нь тийштэй бит хоёрыг одоо ингээл хэл мэдгүй юу юм байхад л тэгэл хөрхи аваад бит хоёр чинь яг хаяа ингээд ажилгүй өдрөө нэг л өдөр ингээд ажиллуулчих гээл гуугаал говшаал тэгэл 2 өдөр ажиллуулах гэж байгаа л өөртөө яваал тэгээд тэр чинь ингээд юу штэ ер нь бол болохгүй штэ. Гэхдээ тэр яг захирал тэр ажлын газрын захиралд бол үнэхээр талархсан. Өмнөх ярьсан чинь ресорт хийсэн, энгийн буудлын хийсэн, цагийн буудлаас хийсэн. За энгийн буудлын хувьд бол гайгүй заяа. Одоо зочлон гараа явцсан. Тэнгүүд ингээд өрөөгөө угаасаа яг 9-өөс эхлээд 6 хүртэл сайхан таваараа өрөөгөө хийж байгаа л тэгэл буугаа явчихна. Цагийн буудлал бол аим шиг. Одоо цагийн буудлыг одоо өдрийн 12-оос оройн 12 хүртэл өдрийн 10-аас оройн 10 хүртэл хийдэг хүмүүсийг үнэхээр биширмээр байдаг. Яагаад гэхээр ингээд миний ажилласан буудал тэгсэн юм уу эсвэл би сайн мэдэхгүй юм заяа. Тэр буудал ингээд бүр алхам сүнтэх оролцоо. Би ингээд сүлдө хөлөө мэдрэхгүйсэн чинь ингээд тарахтаа тэгээ миний ингээд булчин ингээд дотроос ингээд гэдсэн бүр ингээд яг энэ дотроос ингээд бүр цатгах гэж байгаа юм шиг ингэдсэн заяа. Тэг бүр ингээд ингэсэн амар байсан. Цагийн буудал бол үнэхээр амар. Цагийн буудал хэрнээ
одоо сард заяо 2,500,000-аас дээш өгөхгүй болвол ажил хийгээд юу н хэрэггүй. Тэнд бол зүгээр тамлагдана. Тэгсний тоо бүр ямар ч сонголтгүй үед л цагийн бодол хийн штэ. За, архины газар зөөгч хийсэн. Архины газар зөөгч хийсэн чи угаасаа та нар мэдж байгаа штэ. Манай захирал бэр охинтойгоо ажилладаг гэсэн. Тэр бол үнэхээр гайг амархан байсан. Тэр газар бас намайг үнэхээр яг нэг зочинтой юм хайрцдаг. Тэг захиалга махаалга авахд үнэхээр сургасан газар ихгүй. Тэр газар бол үнэхээр талархуу штэ. Тэгтээ эзэн надад одоо хүртэл 90,000 төгрөг цалин өгөөгүй га. Тэр мөн авширн яхаар цалингаа өгдөг юм. Одоо бичний. Надад бүр 7 баг 14 хоногийн өмнө л дараагийн өгнө гэсэн тэрнлүү нэр бичний. Юу тэр одоо өөрийгөө. За тэгээд бас гахаа дахин аллагны ажил хийж үзсэн. Одоо өвөл болохоор дахианы ханад гахааны ханад гэж гардаг байхгүй. Тэгээд тэрийг нэг халдвартай болохоор ингээд ферм даяар нь устгадаг ажил заяа. Тэгээд тэрэнд явангууд би гахааны ажилд 2 өдөр яваад 550,000 авчихсан. Тэр бол амьдралыг үнэхээр л босгодог ажил. Үнэхээр буянтай ажил. Манай сургуулийн угаасаа мэднэ. Манай сургуулийн бүгд явдаг. Жохон хөнлөг бус гэж бодож болно л да хүмүүс хаа ингээд юм алаад муухай зухаа гэхэд бид нар алахгүй л өөрхийн нэг ална. Тэгээд тэр чинь угаасаа улсаас аал гэд бичсэн юм даалгавартай ажил байгаа. Тэгээ улсын ажил болохоор ер нь бол энийг бас цаашаа түгээж болохгүй. Та нар миний бичлэгийг үзэж байгаа бол энэ талаар бас нэг олон түмэнд цаашаа бити яриарэ. Яагаад бити яриарэ гэж байгаа болохоор гэхээр энэ бол улсын ажил маш өндөр нууцлалтай явдаг. Тэгэд бидний ажилд гаргадаг монгол хүн асуудалд орно. Тэр биднийг амар олон оюутнуудыг хоолтой залгуулж байгаа захирал бас үнэхээр асуудалд орно. Тэгэд яг тэднээс шалтгаалаад ажилд гарч чадахгүй те дахиж одоо ингээд монголчуудыг авахгүй гэвэл одоо тэнд байгаа манай сургуулийн ч юм уу одоо хаяа хийдэг бие мэ бид нар шиг юм гялс ингээд тэг хэдхэн хоногийн дотор ингээд 500 2 хоногийн дотор ингээд 500,000 өгөхөд амьдралын маань ингээд сэргээдэг ийм гайхалтай буянтай ажилласаа бид салах учраас энэ талаар битгий нэг яриараа гэж гуйж шүү. Тийм болохоор энэ ажлыг ингээд ингэсгээд орхий би энэ ажлын талаар влог хийсэн байж хагаад ахын дүү наача улсын юутай ажил шүүгээд би влогоо бүр устгаж исэн. За, цэвэрлэгээний ажил байна. Ивжүү чонсуу Исаны дараах чонсуу штэ. За, ивжүү чонс бол монголчуудын ер нь их хвчлэн хийдэг ажил. Чонсуу бол маш хэцүү. Үнэхээр ингээд бодис модтой амирх ажиллах болохоор би чонсонд ажиллах монгол эгч нарыг үнэхээр бахархдаг. Одоо хүүхдээ цэцэрлэгт өгчөөл өөртөө чонсондоо яваал ажлаа тараал ирээл хүүхдээ аваад гэртээ очлохоо л ингээл үнэхээр гайхалтай. Миний эргэн тойрон тийм мундаг эмэгтэйчүүд маш олон байдаг учраас чонсод бол юм ярихгүй. Яг уу надад бол тарахаар ажил биш байсан. Гэхдээ хийж чадна юу үнэхээр сайн хийж чадна. Зүгээр л би нэг буудал амар их 0 хийсээр хагаад яг юм хүн амьдарч исэн айлын 0 хийх нь л надад муухайсэн. Тэрнээс бусдаар бол зүгээр исэн. Ялангуяа миний явсан айлууд үнэхээр амар айлууд байж таарад. Тэгээд ихч нартай ингэ хэлсэн чинь хүрхэдүү чи яагаад дандаа ийм амир хэцүү айлтай таарад байдیں۔ Гэдэгдэг зав намайг гайгүй айлууд зөндөө байдаг штеп. Ингээл өдөрт 2-3 айл хийдэг үе ингээд байдаг. Би яаж чахтан бас яг 2-3 айл хийж үзсэн заяа. Ийм үеуд байдаг штеп. Чи яагаад нэг хэцүүтэй таарад байдیں۔ Гэгээд би үнэхээр л байх хэцүүтэй таардаг заяа. Эмилэн. За. Тэрний дараа барилгын дарга цэвэрлэгээ. Энэ бол үнэхээр амар байсан. Цэвүүний хайлна бит 3 хамт хийжсэн заяа. Тэгээд үнэхээр халуун тэр чинь 100 байсан. За өнгөрсөн жилийн бараг 6 сард юм уу да. 5 сард ч юм уу. Бит 3-ыг бүтээж өгөх гэжсэн. Тэгээд манай сургуулийн хажуудлын фитнес шинээр засварт орох гэсэн чинь манай фитнесийн захирал маш бүдүүн хүн байсан. Тэгээд тэр фитнес ажиллуулна гэсэн. За тэр ч яг. Тэрний талаар бас дараа нь энэ бүр ингээд амар уртлог болох ч гэсэн ингээд бүгдийн талаар тал дутуу яриад байгаа болохоор ингээд баг тийм юмны ажил, ийм юмны ажил тусдаа хиймээр юм шүү. Гэхдээ энэ талаар ингээд яг сайн мэддэг хүмүүс намайг чаавас та гэж бодлоо. Гэхдээ угаасаа барилгын дарга цэвэрлэл үнэхээр хэцүү. Яг нэг засвар одоо замаас мамаас ингээд обо насны дарга цэвэрлэгээ биш заяа. Нураалт хийсний дарга цэвэрлэгээ шүү за. Ингээд бүх талд энэ тэмдгүү тоос. Тэгээд тэр тооснуудыг бүгдийг аваад шууд айлаад тэгээд бид нар бүр ажиллаад харахтаа
нэг шуудаа юм аваад гарсан шүү. За 3 давхраас доошоо байсан да. За дараа нь брошюр наах ажил бит гур бас гурлаа хийсэн. Ер нь бол энд нэг бичлэг орж ич магадгүй орохгүй ч гэж магадгүй тэр хоёр гэхдээ бараг тэр бичлэгийг тэгвэл надад гомдох хаа. Тэгтээ тэр хоёрын харахаар амар бит гур зураг нь байдаг хгүй. Тэг бит гур хүн хэрэг өрөвдөлтэй заяа. Яг чим одоо бодохны бит гурын юм амар хэцүү ажлуудыг сонгож хийдэг юм болов эсвэл яагаад ч юм үнэхээр танд хэцүүгийн бит гур болж хийдэг гэсэн. За халуунд бол бошуур нах хийж яах зүгээр. За хоолны газрын зөөгч бол мэдээж байх асуудал. Би одоо ингээд махны газар ажилласан байна, шүлний газар ажилласан байна, буфетний газар, буфет хоолны газар ажиллаж исэн байна. За тэгээд яг ингээд нэг юм нэг бүхэл ширээ хоол гардаг газар бас ажиллаж исэн байна. Тэр бол зөөгч нарын ингээд газрын онцлогоос шалтгаалаад зөөгчийн хийх юм бүгд өөр байдаг. За угаагч бол мэдээж ирсэн хүн болгон хийн. Би бол сургуулийнхаа юуны газрын угаагчийг хийж үзсэн. Одоо энэ юундаа бол аятаг угаадаг. Тэгээд зочид буудлын буфе хоолны юунд би өглөө 7-оос орой 10 хүртэл яг цагаан сарын шинийн нэгэнд ажиллаж үзсэн. Шинийн нэгэнд ч илүү битүүнд ч илүү ажилласан. Тэр тэгж бодохоор амар уйлмаар байсан. Тэг би зарим хийсэн ажлаа мартсан л та. Ер нь бол тэгэд үнэхээр толгоонос гаргасан нэг эднэр ахгүй. За нэг иймэрхүү ажлууд Солонгост ирээд хийж үзсэн байна. За одоо бол яг ямар ажил хийж байгаа вэ гэхээр өмнө нь би нөгөө нэг манай нэг итгэл гэдэг хичээдэг ахгүй геймпод одоо Zara Kids Mongolia гэдэг дэлгүүр ажиллаулдаг. Тэр ихч болохоор яг Zara-гаас хувцас авдаг Монгол 2 хүн байдаг. Тэгээд нэг хувцас нь яг нөгөө нэг Zara-гаас яг авдаг. Ихч өөрөө авдаг хүүхдийн хувцсыг. Тэгээд том хүний хувцсыг бол өөр нэг ихч авдаг гэсэн тэр үний талаар надад уусаа мэдэх шаардлага байгаагүй ч гэсэн. Тэр ихч бол одоо Gimpo гээд хотод Солонгост Gimpo гээд хотод өөрөө Монгол шигтэй ажиллаулдаг. Үнэхээр хоол сайтай гоё хичээдэг. Цөмний тохиол нэг л удаа уулзчихсан. Одоо тэр ихтэй би бас дахиж уулзмаар байдаг. Гоё юм ярмаар байдаг. Яг ч юм тэр ихтэй нэг удаа уулзчихсан ч гэсэн үнэхээр тотон байсан. Тэгээд хідэн би Zara-г бас зарах гэж үзсэн. Тэр үед хэлбэрийн асуудал амар ихтэйсэн болохоор яг ингээд нэгийгээ каст зараад нэгийгээ ингээд анид ингэж тусалж чадаагүй би одоо амар гимшдэг байхгүй. Тийм болохоор итгэл ихтэй ингээд очиж уулзаад гоё юм яриа хөрөө өрнүүлээд миний чи хувцас нь яаж ийн дүүдэн туслах юм юу вэ гэд ингээд гоё асуумаар санагддаг. Тэгээд удахгүй тэр өдөр ирэх ах гэж бодож байна. За одоо жишээлбэл би ч юм бол одоо юу ч юм болсон шүү дээ. Одоо баарны галтгооны ихч болсон шүү дээ. Эмүү болсон шүү дээ. Би энд ирээд охин байлаа. Одоо эмүү боллоо. Хүмүүс намайг эмүү нэнэ гэдгээс бол би өөрөө эмүү боллоо. За тэгээд би бол оюутал юм үл дээ. Миний доор ажилладаг нэг л хүн байдаг тэр нь оюу. Тэгээд оюу ингээд байхгүй үед миний доор нэг ажилладаг хүн тэр нь Иба. Тэгээ Иба оюу хойлоо байхгүй бол хангаан гэдэг нөгөө нэг хам өрн гээд нэг бой манай дүйдэхгүй Ибагийн ангийн. Тэгээд тэр хангаа миний доор ажилладаг юм 3 хүнтэй гурал дэвтэлдэг ажиллаж үзэж байгааг л дээ. За одоо бол би Монгол руу юу яадаг ийм коллаген тэгээд нүдний витамин тэгээд юу нөгөө нэг Кристина гэдэг нөгөө нэг тураах бүтээгдэхүүн одоо бие дотроос нэрүүлжүүлдэг бүтээгдэхүүн тийм бүтээгдэхүүн бол Монгол руу оруулж эхэлж байгаа. Манай яг төрсгийгч найзуудтайгаа ингээм хамт ажиллаулаад явж байгаа. За тэгээд би тэднэр дээр болохоор ингээ нөгөө нэг үйлдвэрээс нь аваад тийшээ Монгол руу зурчилж өгдөг ажил хийдгээ. Ер нь бол одоогоор тийм ажил хийж байгаа. За энэнийхээ хүрээнд би Монгол руу нөгөө нэг ангижруулагч хөөсөө оруулсан байна. Солонгост надад нэг хэдэн ширхэг байгаа. За коллег нь бол надад Солонгост нэг ч явахгүй бүгд Монголд байгаа. Тэгээд одоо яг шинээр үсний бодог оруулж байгаа. Монгол руу нэвтрүүлгийн ерөнхий үеийн эцэгчээр өгсөн бас би өөрөө рекламт чи. Хандагийн хорт бодисгүй үсний бодог. Яг ч юм ингээд ажил хийсэн түүхүүдэд харахаар муу хүмүүстэй уулзчихсан ч гэсэн сайн хүмүүстэй
учирч ирсэн бас илүү олон байдаг болохоор би яг чинь нэг юм бурхны зурсан зураг нь бас нэг юм гоё юм болов би өөрөө ингээд ямар ч ажилд ингээд явсан тий юм гоё сэтгэлээсээ юм хурдан юм гял ажилдаг юм болохоор ч юм уу би тэр талаараа би өөрөөрөө маш их бахархдаг. Одоо надтай ингээ хамтарч ажилласан хүмүүс ч юм уу те ингээд бүгд надад ам сайтай байдгүй маа гэхэд дил их хувь нь за ийм шүү тийм шүү гэд одоо яг наа буруутгаад ингэж байгаа шүү тэгж байгаа шүү гэдгийг маань хэлдэг хүмүүс ч гэсэн ингээд дараа нь бүгд гоё харилцаатай байдаг. А нэг хүнээс бусд нь хоёр хүнээс бусд нь тэр ямар вэ гэхээр нэг шигдааны зөөгч заяа. Би зөөгчөөр ажиллаж гэсэн байхгүй юу? Тэгээд нэг найз маань намайг яг ажилдаг нөгөө нэг хоолны газар оруулаад за тэгээд ингээд ажиллаарай гэх. Тэгээд би хагсан бүтсэн болгонд ажиллахаар болсон. Тэр бол ер нь 125 яг хөө ажил нь ингээд хүнд ингээд амар хүнд ч гэжтэй үнэхээр их хүн ордог болохоор амар ачаалттай байдаг заяа. За тэгээд ингээд ажиллаж илаа тэгсэн чинь намайг тэр нөгөө нэг хоёр охин байсан байхгүй юу? Тэгээд тэр хоёр ихчтэй хоёр тэгээд ихчтэй хоёр ч илүү танилуд ч илүү заяа. За мэдгүй ямар ч нэг тийм холбоотой хүмүүс заяа. Тэгээд ингээд өөр хүн миний оронд ажиллах гад тэгээд намайг ажилтай байна гэж хэлсэн. Тэр ажилдаг газараа. Тэгээд би нөгөө нэг тэрэнд нь их юм бодоогүй дараа нь өөр нэг хүн надаас намайг маргааш ирээрэй гэсэн биш маргааш ахгүй гэсэн шүү. Бити ирээрэй гэсэн шүү гэж хэлсэн. Ер нь бол одоо арай дүү хүн нь намайг тэгж хэлсэн гэсэн чи ямар ч тийм яриаг байсан би тэрийн дараа нь мэдсэн. Тэгэд би маазраад яг тэр өдрийнхөө оройн чөлөө маргааш нь манай ингээд бэрэгч угаасаа яг Монгол явж таарсан байхгүй юу. Тэгээд манай бэрэгчийн оронд манай тэр нэг ахын байгаа тосгонд гихч жижигхэн хотод ингээд буудалд ажиллах хүн хайж байна. Танаа тэр их ажил хийх юм уу? Ингээд байнга ингээд 1-2 ингээд гараад те ингээд байж байгаахаа оронд ингээд байнгын ажилд орсон мөнгө илүү цуглуулах юм биш үү? Би тэр үед юу ч бодоогүй хэлсэн заяа. Ингээд мөнгө ингээд их цуглуулах юм биш үү? Гэтэ манай энэ ихчийн ажилд ороод харалцчих болно штэ хаа гэж мэгээд би зөвхөн маазарч хэлсэн байхгүй тэр үед. Тэгсэн чинь яг миний тэр хэлсэн хүн нь одоо би бол бодохдоо яг өөрийнхөө бодлоор хүлээж авна штэ тийм юмыг би бол ийм мааз хүн ийм наргатай хөгжөнтэй юм болоход би зүгээр ингээл тийм ажил байна шүү гэж ер нь бол сонирхуулаад хэлсэн чинь нөгөө охин над руу арайчтай ганц ажил дээрээс олж хүнийг ингэж доошо доромжлно гэж юу ийсэн баг өглөө юу чи энэ ажилд ажиллахгүй бол гэсэн намайг ер нь бол тэгээд харал маралж шиг баг яагаад доромжлоод байгаа юм л гэсэн. Тэг бүр би одоо миний ингээд эргэн тойронд харалж ажиллаж байгаа хүн байхад би тэр хүнийг харлсан ч болно гэж хэлснийхаа төлөө би тэр хүнийг доромжилсан гэж бодохгүй байгаа. Би одоо тэр хоёр хуулийг блок хийсэн. Тэгээд дараа нь бол тэр хоёр ингээд надтай уучраа олох ч юм уу те иймэрхүү юм ингээд гаргахыг хүссэн байж магадгүй. Гэхдээ би одоо л тэр хоёрт уучраа олохыг хүсэхгүй байгаа. Ягаад гэхээр хүн яг тархиныхаа төвшөнд бодсон намайг хүлээж авсан. Би бас яг тархиныхаа төвшөнд тэр хоёрыг хүлээж авсан болохоор одоо тиймэрхүү боддог хүмүүстэй дахиж юу харилцаатай байх хэрэггүй гэж шийдэл төрсөн юм. За нэг юм байна. Ер нь бол хамгийн уур хурж явдаг юм маань тэр яа тэгэхээр би нэг охинтой амар татнаас байхгүй. Би тэрийг яг ингээд миний яг ойрын одоо тэг гэр бүлийн хүн шиг гэж хүлээж аваад одоо ингээд бүх юмаа ингээд хуваалцаад тэг ярихаа яриад чи одоо тэгвэл ингээд хамаагүй зөвлөгөө өгвөл тэг ингэж явдаг хүн байсан. Тэгсэн чинь тэр хүн бол бас хорыг хутгсан хүн байсан. За яг тэр чавтай тэсгэд өнгөрнө. За одоо тэгээд миний одоо яг хийж байгаа ажил бол өсний хөөсөө зарж гин. Өсний будгаа зарж гин. Одоо коллегийнэ бас зарж гин. Ягаад ингэж яг зарж гин гэж хэлээд байгаа вэ гэхээр би одоо нөгөө нэг Монголд ингээ өмнө орж байгаагүй ч юм уу те ийм шин тэгтээ сайн баталгаатай юмыг зарж байгаа. Гэтэ монголчууд нэг хүлээж авах байдлаар нөгөө нэг яг ингээд олон хүн хэрэглээл ингээ мэдхгүй байх тусмаа ингээд борлуулахад амар хэцүү тэр хүмүүс маань бас ингээд амар хэцүү байгаа штэ. Тийм болохоор би ингээд тэр хүмүүстэй яагаад чинь би ингээд зүгээр л явуулчаал хайчиж болно. Ингээд за өөртөө уучруулж хайч болно. Би үс тэхийг хүсэхгүй байгаа байхгүй юу. Яагаад гэхээр би зарсан штэ. Тэр хүмүүс ингээд зарж чадахгүй те
тэр хүмүүсийн мөнгө, тэр хүмүүсийн амьдрал явж байгаа болохоор би энэнд оролцохоос арга байхгүй. Би эндээс тэр хүмүүс зуучилж байгаа юм бүтээгдэхүүн маань сайн бүтээгдэхүүн байхаас арга байхгүй байгаа байхгүй. Яагаад гэхээр миний амьдрал яригдчихээн давхар тэр цаана Монголд авж байгаа хүмүүсийн амьдралс яригдчихээн. Тэгэд тэр хүмүүсээс минь худалдаа авж байгаа хүмүүсийн бас амьдрал тэг мөнгө гэдэг чинь зүгээр зүйл биш дээ. Би энд одоо яаж зовж олъё? Монголчууд яаж юм мөнгөний проблемтэй амьдарч байгаа лээ. Тийм болохоор ер нь жоохон ийм тал дээр амар хариуцлагатай ухаантай байхыг ер нь хүсэж байгаа. Гэхдээ яг тийм байж байгаа хэсгээ сайн мэдэхгүй байна л та. За тэгээ ер нь тийм байна заяа. За тэгээд одоо энэ видеогоо дуустал нь үзэж байгаа хүмүүстэй зориулаад уучлаарай. Би реклам хийлээ шүү. Нэвтрүүлгийн дэмжигч байгууллагаар хандаа өөрөө. Энэ миний зарж байгаа будаг. Энэ бол ингээд яг одоо миний зарж байгаа будаг. Би юу гэж рекламтай мэдгүй байна. Энэ юм. Яа цаа. Би ингээд амар сонио. Хүмүүсийн миний мэг аавыг шахаж байгаа юм шиг мэдэрч байгаа. Тэгтээ яг тий. Үгүй шахачааллаа галдаад гэж. Угаасаа энэ миний бас амьдрал явж байгаа шүү дээ. Заргал би бас амар хэцээ дарагтай дэртэй. Угаасаа сэвч яах вэ? За энэ бодог бол заяа. Химийн ярьлага ахгүй. Тэгээ нөгөө хөксөө буцааргаад ингээд толгоон дээр нь хуган дээр нь яар шарах гарчдаг хүмүүс эд штэ. Тим юм байхгүй. Будаг тэгээд үнэр маш багтай. Би одоо өөр хүсэг бодож зэбагийн хүсэг бодож үзсэн. Монголд манай ах болон хадам ээж аавд бодож үзсэн. Манай хамаат бүгд бодсон. Солонгостод миний иргэн дээр бүх хүмүүс бодсон юм бодог байгаа. Тэгээ энэ болохоор ингэдэг нөгөө нэг бодог ийм химийн орч найрлагатай бодог чинь ингээ хууханд хүрэхээр ингээд хар юм үлдчихдэг штеп. Ерөөс тийм үлдэхгүй. За ёо. Тэ хууханд хичээл өгдөг ийм бодог. Би одоо танарт уншаад өгчих үү. Нэвтрүүлгийн онцлог үгээр хүнд хэлэх гэж байгаа мó үгүй. Өөртөө эхлээд хэлээд үз. Хөөгийн амтан. Баярлаа. Би энэ бодгныг ингээд бүгдийг нь монголоор ингээд орчуулсан байхгүй юу? Ингээд бүх хэмээн монголоор орчуулсан. Тэгээд нөгөө нэг өөрийнхөө хийж байгаа хийсэн ажлуудыг танилцуулж байгаагаас хойш танилцуулж та нар өнөөдрийн миний бичлэгтэй хамт байсанд баярлаа. Бас нэг юм бэ. Манай нөгөө нэг юу коллегийн зарж байгаа ихч нар байгаа штэ. Тэр ихч нартаа би өөрөө юу яатсан юм? Одоо би ч нэг нүүр бодохтай ингээд нэг ингээд яагаад байгаа штэ. Хэрэглээд байгаа штэ. Тэр саанууд бас Монголд орсон. Миний одоо тэр Монгол руу явуулсан саанууд заяа. Ийм миний яг Монголд брендийнхэн дэлгүүрийг нэй гэж боддог дэлгүүр яг брендийн юу байхгүй юу? Энэ тэр брэнд нь болохоор олон улсад аль хэдийнэ одоо нөгөө нэг хэрэглэгчид татсан амар үнэхээр гоё заяа. Тэр брэнд л үнэхээр гоё. Би тэгэд мөнгөтэй бол Монголд тэрний дэлгүүрийг нэмээр байгаа. Яг нэг л ширхэг дэлгүүр. Одоо хаан ч гэдэг нь хамаагүй те. Нэг л ширхэг амар гоё тансаг дэлгүүр нэмээр байгаа. Гэхдээ тэр том биш. Одоо яг дэлгүүр нь ингээ манай гэршгэл юу байх болно. Тэгээд нэг гоё солонгос дэлгүүрүүд байдаг хгүй юу? Одоо нөгөө Олив Янг манг биш заяа. Нэг юм пестрүүд нь яг юм мейкапын ширээний урд бүгдийн яраад л дэлгээд тавьсан. Тэгэл ингээл хүмүүс ороод яг ингээл амар гоё нүүр мөрөд бодол гардаг. Би яг тийм бичлэгийг үзчихэд ямар гоё юм бэ? Би ийм дэлгүүрийн Монголд нэг хийсэн гэж үзсэн. Гэтэ тэр нэг 5-10 жилийн дараа одоо бол манай нөгөө тунгааг гэдэгч надад зориулаад нөгөө нэг альбиасны дистрибьюторын гэрээг нь хийсэн байгаа. Зөвхөн надаар дамжуулж тэр брэнд Монгол руу орно. Надад дамжуулж Монгол руу орно. Тэгээд тэр гэрээ дуусахаас өмнө өөр хүн одоо би ингээд худалдаа борлуулалт хийхгүй надаас өөр хүнтэй гэрээ хийж болно шүү дээ. Ер нь тэрээр ингээд цуцалж болно. Тийм болохоор зүгээр яг тэхээс нь өмнө л нэг юм болгоод авчихсан да гэж бодоод их нэртэй та нар ингээд зараад ингээд өгөөч тий дүүн ингээд гэрээ хийсэн юм аа. Тийм болохоор ингээд туслаад өгөөч гэсэн манай ихчнэр амир гоё хүлээж авсан. Одоо тэгээд цаанууд маань нэгч зарагдаагүй байна. Гэтэ одоо яг санаад гоё зарж эхлэв. Би амир тэнийг өөрөө авч үлдээгүй санаасаа. Тэгээд амир гоё орж ийн гэсэн. Нүд мүдэнд бодохоор амир гоё юм гэсэн.
За тэр ч яг уу. Тэгээд энэний дараагийн бичлэг болохоор Солонгост хэрхэн ажил болох вэ? Байр хэрхэн болох вэ гэдэг талаар бичлэг орноо. Маргааш оруулнаа. Баярлалаа та бүхэндээ. Хайртай шүү.